За, сайн байцгаана уу? Reaction видео хийе гэж бодлоо. Пүүх, юу вэ? 86 зураг үлдээсэн шүү дээ. Юу вэ? Постлоод 30 минут л болж байгаа чинь. За, яах вэ? За. Зураг Космос гэсэн авсан байна. Гэхдээ энэ оо зүүмж шүү дээ. Space Photoshop дээр гэдэг space яриад татсан байна. Энэ гоё л зураг юм. Энэ нүүрэн дээр жоохон edit хийсэн юм шиг байна. Яа болио. За, дараагийн зураг энэ халим юм уу? Зав байна. Солонгос юм шиг байна те. Яг энэ юу н subject нь жоохон, object нь жоохон юу н харгарч түн HDR гоё л зураг. Энэ гэхдээ жоохон хөдөлгөөнтэй л авцсан, утсаар л дарсан зураг нь уул нь санаа нь гоё юм. Миний өдөр KFC идэж байгаа юм шиг байна. Санаа нь гоё юм даа ч жоохон буурун цөс жамлаар дарсан. Энэ нарны гэрэл тавсан талаар. Чи ямар цэцэг лээ? Энэ гоё зураг шин. Харсан царай. Энэ чах цасан дээр энэ бол гоё зураг юм. Photo by model Цүхээ гэнэ. Юу гэсэн юм? Төрсөн нутаг Цүхээ гэсэн үг юм уу? Уул нь гоё зураг байна. Гэхдээ жоохон <coughs> ногоорцож. Энэ зүгээр лагерын л зураг. Хоо, энэ бол гоё зураг юм. Өвөрмөц. Тэ цас. Цас гэсэн зураг. Энэ мэдгээ ямар утгатай зураг. Шонгийн хац үзээ яцж байгаа. Юу гэсэн чи. Тэ энэ бол аймар зураг. Мөнх татах Баяр хот гэнэ. Энэ бол гоё зураг. Гэхдээ өдрийн цагаар яаж ингэж юу гаргаж ирсэн юм сайн ойлгохгүй. Од мод өдрийн цагаар яаж гарч ирсэн. Зүгээр л цонхоор үсэр ихсэд тийм зураг. Энэ бас нэг зураг. Оо, жоохон л. Тэгээ энэ эрвээхэй нэг эд эцэг шиг харагддаг. Энэ бол гоё зураг. Энэ бол гоё зураг. Энэ нэг шар баярлал нэр хаасаагүй л хүн болгоны л зураг. Монголын одоо ганц интерьер одоо нөгөө архитектурын дизайнтай тийм юу юм хайш. Барилга юм хайш. Гэхдээ энэ бол хамгийн аймар их лайк авсан юм шүү дээ. Пүрвэ чи шүү. Солонгос одод над ямар амт юм бэ? Энэ бол гоё зураг байна. Шүдэнд зураал дарсан байх нь шүү. За, энэ хутга зөксөгчдийн групп гэнэ. Окей. Нар жаргах. Хоёр хүн хоёр. Йоо, энэ зураг бүр зүгээр аймар гүн утгатай юм заа. Тэ. Хоёр бас тэ хоёр тийш ярьж шүү дээ. Хоёр шүү, тэ. Бас гоё шүү, тэ. Йоо, энэ аянганаас хурдан зураг авдаг хүмүүс байна шүү цааш тэ. Аа, бараг би одоо яаж авд юм бүү, би бол авахгүй л юм бэл. За, энэ одоо ямар аймар зураг. Гэхдээ Photoshop юм шүү. Гэхдээ ер нь гоё зураг. Photoshop-гүй энэ зураг гарна гэж байх уу? За, портрет зураг явсан. Энэ аяга нь бол нөгөө нэг super size аяга байна. Аа, за, bokeh бол орж ирсэн байна. Гоё л зураг дажгүй л юм. Энэ бол энэ гоё болсон байна. Гадаад юм те. Оо, ямар пиксел зураг юм бэ? Хабиб юм уу? Хабиб юм. Би төрсөн нутаг. Йоо, нар. Энэ онцгой зураг уучлаарай гэж. Би их 93 зураг яаж бүгдэнд нь reaction хийнэ? Бараг нэг 10 минутын бичлэг болох гэдэг шиг шүү. За, намрын зураг. Энэ ч юу юм бэ?. Жоохон ягаан бол. Энэ гэхдээ дажгүй гоё зураг байна. Isuke photography гэнэ. Энэ нэг энэ бүр гэхдээ яаж авсан юм бэ? Ус нь их гоё ингээд бөмбөгнөд. Энэ л хэтэрхий ногоон зураг байна. Баярсайхан гэнэ. Энэ бол аймар зураг шүү. Энэ одоо яг ямар утгаар болж байна те? Тагтаануудыг за 1 2 3 нис гэл авсан зураг биш те. Энэ гоё зураг байна. Шар цэнхэр. Йоо, өсөж байхад ийм зураг битгий босоо л да. Хот юм. Нэг гэрлийнхаа зургийг авсан юм бол. Зөө зөө. Энэ зургийг энэ Ууганбаяр гэж авсан юм. Энэ чинь нөгөө нэг юун дээр би хаана харлаа. Ирч бишээ. Нэг Монголд нэг сайхан нэг брэнд гарч ирээдсэн шүү дээ. Тэрэн дээр бүр 10 хэдэн мянган лайктай зураг байсан. Энэ зураг байхгүй. Би тэгэхдээ нэрийг мартчихлаа. Ямар брэнд лээ тэрний зураг. Чи энэ залуу авсан юм шүү дээ, тэ? Гоё авсан байна. Мундаг авсан байна. Энэ одоо сансарт нисэж байхдаа авсан. Чингис хаан Airport юм. Ер нь шөнө зураг байхгүй гардаг юм дөө. Цэцгийнхээ зураг авсан байна. Мэдрэмжтэй авдаг хүн байна. Энэ бол гэхдээ утсаар авсан гэхэд дажгүй л авсан. Йоо. Хэн бэ? Энэ өөрөө авсан зураг мөн үү? Нэтээс хусчаагүй юу? Энэ бол энэ өөрөө авсан зураг муу юм. Гэхдээ энэ expose аймар ихтсэн байна. Гэхдээ энэ гоё зураг. Пекин одоо хаана юм бэ? Мэдэхгүй юм байна. Так. За, машиныхаа цонхоор шууд авсан. Мотоциклийн цонхоор. Цонхоор гэж. Энэ шууд iPhone-ы wallpaper-ыг тавьж маваад байгаарай. Наа чи iPhone-ы wallpaper шүү дээ. Йоо, энэ одоо яаж авсан юм? Гэхдээ энэ хүний муухай blur-тай. Энэ цэцэг авах сонирхолтой хүмүүс байх юм те. Тэгээд би цэцэг авдаг хүмүүсийг нөгөө 0 гэнэ үү? What the fuck? Нөгөө цэцэг авдаг хүмүүсийг нөгөө модельгүй болохоор цэцэгний зураг авдаг гэж боддог. Энэ бол бас аймар зураг. Норсон л юм байна. Гэхдээ авч чадсан. Авч чадсан. Ямар ч гэсэн норсон. Йоо, энэ зураг шувууг яаж нисч нисгэж ингэж авд юм. Жагсаа зогсоож байгаа. За, ингээд нисэт гэж авд юм уу эсвэл яг нисэж байхад нь авч идэв. Ой, ёо, энэ арай. Ёстой муу хөөхтэй юм даа. Энэ Улаанбаатар. Улаанбаатар бол гоё юм байна. Тасархай. Хүүхдийн хөөрхөн хөлийн ер нь хүмүүсийн шувуутай зураг. Тагтаа бол ер нь бол Монголын зурагчдын ганц юу юм шүү. Модель юм шүү. Чи их биш гэж ярьсан. Энэ ямар хоргон хөөрхөн тоглоом биш юм бэ? Ийм тоглоомтой бол ёстой жинхэнэ. Йоо, энэ хүмүүсийн зураг нь бүр үзээд тахад нэмэгдээд юм. Мундаг нэг зарим хүмүүсийн ёо ямар тэнэг зураг авд юм бэ? Болчоос. Тэг юу юм бэ? Арай тийм зураг авч л. Сонин зураг авдаг гэсэн. Шүү. Вагон авчихгүй шүү. Зон сайхан вагоноор шээ. Хүмүүс их бүр нэмэгдээд байгаа юм шиг. Ямар хэцүү юм бэ? Эсээгээрээ барьж чинь, эсээгээрээ барьж чадах уу? Барьж үзээч сайхан. Монгол хүн гэсэндээ тий. Моо энэ юу болохгүй устгацсан шүү дээ. Энэ хараа постлж устгацсан шүү. Юу би новшуулах гэж ирсэн чинь биш юм. Энэ Монголд юм хаана юм бол? Саран эрх гэнэ. Йоо за энэ дээр бол юм ярихгүй. Энэ бол аймар дарсан байна. Энэ хэн Гамбал тагчаа гэнэ. За энэ нэг дагаараа хүмүүс гоё зураг дардаг юм биш. Энэ дроноор авсан юм уу? Юун дээр гарч авсан бол мэдэхгүй. За Титаникийн зураг авсан байна. Ер нь бол ихэнх хүмүүс дандаа цэцэг авах. Тэгээ ёо энэ багадаа энэ цэцэг зөндөө л хардаг саас. За. За. Зураг хийсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээд бичлэг хэтэрхий удаан болгохгүй хичээлээ. Гэхдээ яг хаа дараа дараагийн видео оруулнаа. Та бүхэн идэвхтэй гоё бүр гоё аймар гоё дарсан зургнууд хийгээрэй. Тэгээ та бүхэнд reaction өгөх болгоно. За миний channel subscribe, like энэ видеонд like тэгээд таалагдсан бол share одоо юу гэдгийг те бүгдийг хийгээрэй. За баяртай. All I need is love.